Уг үзэсгэлэн дэлхийд болдог хамгийн том хурмын үзэсгэлэнгүүдийн нэг юм. Жил бүр зохион байгуулагддаг уг үзэсгэлэн 2017 оны 10 дугаар сарын 13-наас 15-ны хооронд Хонконгийн хурал үзэсгэлэнгийн худалдааны төвд болдог байна. 2016 оны өмнө жилийн үзэсгэлэнд 62 мянга гаруй үзэгчид тус үзэсгэлэнд хүрэлцэн ирсэн бөгөөд урд өмнө нь байгаагүй олон хүний сонирхлыг татсан хурмын үзэсгэлэн болсон юм. Уг үзэсгэлэн нэг талаасаа гэрлэх гэж буй хосуудад өөрсдийн хурмаа хэрхэн сэтгэл хангалуун тансаг тэмдэглэхэд нь олон төрлийн сонголт боломжийг олгож өгдөг бөгөөд нөгөө талаас хурмын холбоотой бизнес эрхэлдэг үйлдвэр, зар сурталчилгаа, маркетингийн компаниудад бизнесийн алтан боломж болдог байна. Дасгалбарын үн 20 Хонконг ам доллар ба уг үзэсгэлэнд доорх компаниуд доорх ангиллаар оролцдог байна. Хурмын хувцас болон хурмын үйлчилгээ, хурмын жижиг хэмжээний баримтат кино, хурмын даашинз болон хослол, хурмын гоёл чимэглэл болон гоо сайхан, сүйт бүсгийн дотор хувцас болон нүүр будал, хурмын машин түрээслэл, хөлийн чандад хурмаа зохион байгуулах болон бал сарын аялал, бусад хурмын холбогдолтой бүхий л үйлчилгээг эндээс авч болох юм.